амбай сайн уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр тэгэхээр Золбатын үе 2 дуун дээр реакшн хийх гэж байна. Миний эхний реакшн хийх бичлэг бол одоо үеийн монгол залуучуудын төлөөлөл болсон залуучууд хамтарж байгаад хийсэн энэ уран бүтээл байгаа. Ер нь сүүлийн үед YouTube-д маш их сонсож байгаа юм дүү байгаа. Урлаг Монголд хөгжихийн төлөө гэдэг нэртэй. За хоёр дахь реакшн хийх дуун миний үед сонсдог байсан дуу гэж хэлж болно. За 2000 онд хипхоп уран бүтээл гаргадаг байсан залуучууд мэн бас яг өдөгийн залуучуудтай адилхан тэр үед цуглараад уран бүтээл гаргаж байсан. Хипхоп үүр тэгээ дуу байдаг. За одоо үеийн залуучууд баг энэ дуу мэдхгүй байх гэж бодож байна. За намайг 10 жил байх дөнгөж Монголд хипхоп орж ирж байсан үе гэж хэлж болно. За Хар Сарнаа, Lumino, Montare, Bystop, Tatar бүгдээрээ энэ хоёр дуу сонсонгоо одоо энэ хипхоп залуучууд мань ямар хуу уран бүтээл гаргаж байна? Юу н ямар өөрчлөлт орсон байна? Миний үе сонсдгоос 2000-ад оны үед хипхоп уран бүтээл гаргаж үзсэн залуучууд мань тухайн үед ямар дуу хийдэг байсан? Энэ хоёр дууг сонсоод харьцуулахтай гол нь биш. Тухайн үед ийм байсан байна, одоо ийм болчих. Одоо ийм биш, тухайн үед тийм болчих гэж хэлэхтэй гол нь биш. Зүгээр одоо үеийн одоо хипхоп урлагд байгаа залуучууд мань нэгдээд ийм бичлэг гаргасан байна. Юу н ийм болцсон юм байна. 20 жилийн өмнө те 2000 онд хипхоп урлагт хүч үздэг байсан залуучууд мэн тухай үед нийлж ийм дуу гаргаж ирсэн юм байна. Бас сонирн байх болов гэсэн үднээс энэ хөвчлөгийг хийж байгаа шүү. За тэгвэл бүгдээрээ дуугаа сонсцгаая. Урлаг Монголд хөгжихийн төлөө. Subscribe. Subscribe дээр амжаагүй хүмүүс бол яг одоо subscribe дээрч намайг дэмжээрэй гэж хүсмээр байна. Subscribe like надад маш их хүчийг өгдөг учраас. Тийм энэ айнаас ахуулаад бол үнэн тасарсан явж байгаа. Би яг энэ анх аян сонсоод шууд ингээд хүмүүсийн анхаарал татхаар энэ юу вэ гэдэг бас мьюзик видео нь айгүй гоё хэлсэн мэлээ. Ай гоё ихлээл хүмүүс нь айгүй гоё мьюзик видеонд орж ихлээл хүмүүсийг бол дуустал нь үзэж чадхаар клип хийсэн байгаа. Айн тийм нэг сүртэй ай биш ч гэсэн цаанаа нэг зэвүүн ай уус тан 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 ингийн темптэй. Вау. За гоё ая орч ирээл дараас нь энэ залуу орч ирсэн бас үнэн гоё болж байгаа нь хоолоо нэг гоё солиоё лээ тийм хоолоогоо жоохон шахсгээд дуулдаг. Тэгээд ардлын хипхопт байхсан раймыг аягүй гоё авч байгаа. Тэг хүмүүстэй хэлчихэж байгаа үгүй аягүй гоё. Цэвэрхэн хэлж байгаа ойлгомжтой. Тэг клипэн дээр өөрөө хөдөлж байгаа тэр хөдөлгөөн тэр байгаа байдал мэдэл нь бас гоё зөвүүн болсон мөлий. За тэгээд энэ залуугийн үглэж байгаа хэдүүлээ дахиад сонсцгоо. Энд дээр нэг таалагдж байгаа хэд хэдэн зүйлс гарнаа. Аа яа байна гоё юм аа. Энэ хэсэг. Надаа энэ хэсэг айгүй таалагдаад байгаа. Та нарыг дуугийн сонсож байгаа анзаарсан уу? Яг тэр айтаага авцалтад нэг зүг үгцэн боост. Энэ таалагдж байгаа нь хэд хэдэн хэсгүүд байгаа даа маа. За энэ дахин харцгаая. Бай бай. Дайм яг тэр нэг темпээ үнэн гоё явж байгаа юм аа. За дараагийнх нь pop Wolfism. Come on, get your guitar, shout out to go. Put on my body, put the top on.
Энэ вольфизмгийн залууг яг би энэ дууг сонсчоод ёо ям зэг сүүд яг нэг үйлхэд бол би сүүлийн үед энэ гарч байгаа хипхоп залуучуудын дууг нэх сонсдгүй шиг ер нь амждгүй сонсч тэгээ хаяадаа нэг иймэрхүү яг од болж байгаа дууг нэг сонсдог гэх юм уу та. Тэгээ яг энэ залуугийн өгүүлж байгаа хэсгийг хараад пүүх ийм гоё үйлдэл залуу гэдэг юм уу гээд яг энэ залуугийн дуусан бүх дуунууд энэ орж үзсэн. Яг миний дуртай стилийн тэр үйлдэх юм уу та. Хоолоо аюугаа өөрмөц тэгсэн мөртлөө нэг тийм шахч махч янз бүрийн өнгө авай оруулахгүй яг өөрийнхөө хоолоогоор тэгсэн мөртлөө үгээ аюугаа тод хэлээд раймнуудаа бүр үнэн гоё гаргаж өгч байгаа. Тэгээд темп ч гэсэн дара да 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 ва сонсоо заа хэлээ дахиад сонсцгоо. Яг энэ хэсгийг бол би зөндөө сонссон нэ. Энэ зүйл дээр бас нэг таттай юм таалагч аамир зөв хөдлөн яг энэ зүйл дээр энэ мьюзик видеон дээр яг энэ зүйл аягүй таалагддаг байсан. За дараа яа гайн Йоо. Вольфизм үнхээр гоё юм, гоё юм шүү дээ. За дараа нь Дондиор. Хайо шууд өөрсдөө багт хэлсэн. Зөв мэн. Зүгээр нэг та яриад байгаа шиг хүртлээ их өөрмөс хадаатай байна. Smoking again minimum за энэ бас өөрөөс талан шиг байна. Яг өөрөөс өөрөөс юм сэтгэлдэг. Бага байт нь хараад авч ирнэ. Хөдлөө мөлгөн хараа. Яа ч үгүй таав. Яа так юм бэ? Койн байм байм. Хөгжийн төлөө. За мана pack rap гарч ирчээ. Hey! Ямар ч аяг шууд амдруулж чаддаг гэж хэлэх юм да. Энэ алтны явж байгаа энэ бол них гоё аяа биш байгаа юм миний бодлоор. Дэн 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 зүгээр нэг ингийн. Тэгээ энэ өөр аяг гоё өгөлж байгаа болохоор шууд аяа өөр амдруул аваад гараад ирчих واخгүй. Таг сонсоод үзтэн нэг. Тэр бас үгээ аяг гоо тод хэлдэг. Райм нь үнэн гоё. Yo.
тарсан дээ. Шууд зодод тарсан дээ. Монгол нэг сэтэн биш. Жолоо аймаг гоё орчих нь таарах шиг байна. Aha. Goyun, goyun. Зя нэг иймэрхүү дуу болсон байна. Уран бүтээл гоё юм уу? Хүн ер нь ямар ч дуу, ямар ч бичлэг үүссэн 5 секундын дотор тархин тэрийг үргэлжлүүлж үүсэх үгүй гэдэг нь шууд шийдчихдэг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дууны яг анх үзэж байгаа хүмүүст бол яг дуустал нь үзэж чадхаар байгаа. Ягаад гэвэл энэ дуулж байгаа залуучууд нь яг эхнээсээ ахуулаад айн гоё, дараагийн яг ингээд тест дараагаа айгүй гоё гаргацсан. Эхний зал залуу нэг өрмөц хоолоор орч ирэл хоолоош хаал дараа нь бүр үнэн гоё тэр вольфизм орч ирэл райм майм тань бүгдийн аваад дараа нь дондиор орч ирэл дуун жоохон темп нь удаашрал тэгээ өөрийнхөө яг нэг стайлаар аваад дараа нь манай мууц хаа зүгээр 9 шидийн хөдөлгөөнөр янз ярин гоё гоё юм игээл гоё хамгийн сүлд нь пэкрэв орч ирэл гоё клип гоё дуу болсон байна. Үнэхээр урлагийн Монгол төгчийн төлөө цааш байнга гой гой уран бүтээлүүдээ гаргаарай. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Жадгүй бүгдээ яг одоо 20 жилийн өмнөх Монголын хипхопод уран бүтээлээ гаргадаг гэсэн залуучууд нэгдэж хийсэн дуугийн сонсцоо. За энэ хүү дууны юм нэр хипхоп үүрд гэдэг нэртэй дуу байгаа. За урлагийн үйлчлэгээрээ би чи яг одоо хэдөр өнгөс юм бэ? 6 дугаар анги банктай яг энэ хакугийн үлддэг хэсгийг нь өгөл зүнглээл чинхэн лаад байлаа шүү дээ. Аа хипхоп сонсдог шүү ялтж. За тэгвэл бүгдээрээ дуугаа эхлүүлцгээе. Яа, энэ бас гоё хэлж байгаа. Гавана, хоёр хүн амтлын гавана гэж зүгэлж байгаа. Гахацгүй хорин жилийн өмнөх туу 2001 онд гарч ирсэн дөх бас гоё. Үнэхээр мэдгүй би яг тухайн үед амар сонсдог шүтдэг яг энэ дуунгийн баг өдөр шөнө сонсдог байсан болоо тэр юм одоо сонссон надаа бүр үнэн гоё санагд. Ягаад ч тэр өгөлж байгаа тэ дээр юм чи нэг хуучин байдаг шүү дээ нэг тийм үг аяндаас таарахгүй ч юм уу айскул нэг аян сонин гэх юм уу айскул үгнүүд нь ч гэх юм уу тэгэхэд бол энд бол ерөөс тийм байхгүй яг л одоо сонсож байгаа юм шиг гоё сонсогдож байна. MC Ав дан байн хамтсан тэн дэндл байн хип хоп ха Дэн бай ха. Хи хоп. Хи хоп. Эн бүхний хач усгүй. Дэн бай э. МС ау. Хоп би махмууд энэ чинь бүхий байгаль хийх гэж байна. Баяр хүсье. Чи мод гүн байгаа байх харахгүй болсон. Хи хоп сайн хүн эч шиг эч хоп. Хоо дүш шиг хоп. Тийм ба. Энэ зүг бүхэн зүг борон авти арга зүг хэлж байгаа хэрэг. Чиний уух хоо. Чиний зүг За одоо дижиталын хаку орчихын. За нэг 6 дугаар ангийнхаа дурсамжийг сэргээ гэдэг нэг хамт өгөх гээд үзье. Бас дээр юм байгаа хаа. Энэ дуу урлагийн үйлчлэгтээ дуулж ажил хийх 6 дугаар ангид амар олон хүмүүсийн өмнө гараал. Балаг нь авч ялаа шүү дээ. Сана нэг бот бандап их сэтгэл зүрэх нэг цэм хипхоп ч бит хипхоп басна бахархаж бэнди юнами хало хало
Эргүү хаагүү эдийн дуус байн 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 байхэрс байн Бүйд рэд эргэн хипбото Амбас байн би үргүү хаагүү дэжин Одан зүйтэн гэдүү үргүү үргүү Хохан жэгэн дуус үргүү үргүү Одан бидэн байс үргүү Мүхэн хипбокүү бүйд мого байн Одан сахан рэдүү үргүү үргүү Хохан жэгэн дуус үргүү үргүү Одан бидэн байс үргүү Мүхэн хипбокүү бүйд мого байн Тэр юм байсан юм шиг байна. Айска. Яг энэ тохиолд залуу нэг Люминдон баажиг баг бүх рэп дууч дийлдэг гэсэн. Баажи хипхоп өгөлч чаддгүй юм байж хипхопод орж ирлээ яалаа яалаа гэж тохиолд залуу мо баажиг нэлээд ад үздэг гэсэн шүү ялтаж. Эйо! Айху! Хорин жилийн өмнө гэхэд бас манай хипхоп дахнар минь гэж яриад дахнар минь бас гоё сэтгэдэг байсан байгаа шүү. Миний үед яг одоо энэ ахнарыгаа л дууг сонсч өслөө шүү дээ. Тэгэл яг дуун гарна FM-ээр орой болгон дуу сонсдог дууг нь гаргаад касетэн дээр бичиж аваад Тэр дууг нь шүнжэнгөө бичээл сонсоол яг цээжлээл маргааш нь анги дээр очил. Тэр дууг нь өглөх юм бол тэгэл дуусаа. Хүүх чи өчтөр гарсан дууг яа цээжлцээ гэвэл фой болдгоо шл. За монтарапин Энэ дунд дээр нэг юм дээр би айгүй харамсдаг байсан нөө Монтарапин хааг талигач хааг яагаад дорлоог юм бол хаагийн хол орчсон бол энэ дуу бас гоё бүр гоёлох шээ Ирхмээ ирхмээ За та бүхэнд ямархуу санагдав? Одоогийн залуучууд бол энэ дууг мэдхгүй байх. Хипхоп бүрт 2001 онд гарч ирсэн дөө. Аа тэгээ тухайн үеийн рэп, хипхоп дуунууд ер нь олд скуулийн бүх дуунуудыг айгүйх сонсдог. Одоо сонссон ч гэсэн яг чим яг тухайн үе сонсч ирсэн юм шиг тийм гоё мэдрэмж төртөв. Хэцээч тийм одоо хоцрогдохгүй миний зүг бидтрийн зүрх сэтгэлд нэг хуучин санагдахаар үүсэх юм да. Тэр нэг байр орон зайг эзэлсэн байдаг болохоор
хэзээ сонс айгүй гоё сонсогч юм. Зя за ямар таш 2 сайхан Монгол хипхоп дуу сонслоо. 2000 онд дуулжсэн дуу 2019-нд одоо залуучдын гарч байгаа энэ хүүдүү та бүхэн бас тэгээд өөрсдөө дотроо дүгнэлтэй нэз. Надад бол хоёул хоёр дуу мань хоёулаа үнэхээр таалагдлаа. За нэг нь яг уу миний үеийн миний чинь сонсдог байсан дуу. Яг 2019 онд гарсан энэ хүү залуучдын дуу гэсэн айгүй гоё таалагдж байгаа. Юу нь бол энэ дуу гарснаас нь өдөрт бол нилээн сонсож байгаа шүү. Тэгээд цааш цааш тэ уран бүтээлд нь бас амжилт хүсье. Хипхоп үрд мөх урлаг Монголд хөгжихийн төлөө. Заа, бүгдээрээ залбаа тв-тэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төөр ба.